Зохилог бичсэн догоо буян. Бөхөө дээдэлдэг Монгол. Хошин өгүүлэг. Энэ хэрэг дурлалаас үүдсэн юм. 8 дугаар ангид орсон жилээ ангийнхаа Цэцгээ гэдэг охинд найгүй дурлаваа. Харамсалтай нь Цэцгээ намайг нэг нүдээр ч үзсэнгүй маанаг дүнхүү хөлдүүгээр цоллоно. Гэвч түүнийг харамлан үеийнхээ хөвгүүтээ ноцолдож явсаар нэг л мэтгэд захирлын өрөөнд дуудагдваа. Яасан зодоонч ирвэ? Хүүхдийн голлоонд явуулна да гэж өвгөн захирал хөмхий зуухад хажуунаас нь хүмүүжлийн эрхлэгч хүүхдийн колон гэж засав. Сургуулиас хөөгдөх тойр хуудсан дээр захирал яг гарын үсэг зурх агшинд гаднаас биеийн тамирын багш жижиг цаас барьсаар ороод ирлээ. Захирлын чихэнд нэг зүйл аминчлан шивгнэн хоорондоо шулганлж байснаа. Тэр хоолой засч хөмсгөө тас зангидаад. Чамд боломж олгоё. Чи аймгийн өсвөр үеийнхээ үндэсний бүхийн авраг шалгаруулах тэмцээнд орж амжилт гаргавал сургуулиас хөөхөө төр азны гэдэг байгаа. Захирлаа ингээд би бүхийн мэх мэдэхгүй штт гэхэд биеийн тамирын багш барилдна гэдэг чинь зодолтохоос нэх ялгаагүй. Ганцхан хазж үстэж болохгүй, бас хараад хэлж болохгүй гэлээ. Ингээд миний хувь заяа 180 хэм эргэсэн юм та. Зодолцсоор, ноцолдсоор, зууралдсаар нэг мэтгэд би аймгийн өсвөр үеийнхний үндэсний бүхийн барилдааны үзүүр түрүүнд үлдчихвэ. Яг барилдах мөчөд над дээр аймгийн засаг дарга өөрийн биеэр ирлээ. Манай аймгийн ганц найдвар хэмээн намайг нүүр нүдгүй үнслээ. Нөгөө засаг дарга чинь тэгснэ хошуу царвайлган чамайг биш таныг энэ барилдаанд төрүүлбэл аймгийн төсвөө сургалтын зардлыг чинь 100% дааж хотод биеийн тамирын дээд сургуульд явуулъя. Сар бүр 100 мянган төгрөгийн тэтгэмж өгнө. Гол нь аймгийнхаа нарийг л гаргах юм гэлээ. Засаг дарга би чинь 8 дугаар ангийн сурагч дээд сургуульд ороход 10 дугаар ангийн гэрчлэгээ хэрэгтэй шүү дээ. Тэр хамаагүй. Хамгийн гол нь сайн барилд. Тэмцээний дараа надаас 10 дугаар ангийг онц төгссөн гэрчлэгээ аваарай гэж итгэлтэй шивнэв. Тэгээд юу болсон гэж? 10 дугаар анги төгсөх онц дүнтэй гэрчлэгээ аваарай гэдэг үг бяр хүч нэмж энэ барилдаанд би төрүүлж маргааш нь хот руу явлаа. Шонхор биеийн тамирын сургуульд сурч байхад Цэцгээгээс өдөр болгон захиа ирж удалгүй сумд өрн телефон нээсэн тул намайг голсон охин чинь цаг тутамд л ярьж мессежээр хайраа илчилнэ. Ингээд миний барилдаж олсон амьдрал цааш амжилттай үргэлжиллээ. Аймгийн цэрэг цолтой бөхчүүдийн барилдаан бүхэн өргөөнд болж тэнд үзэж тарлаа. Сансныг бодвол над шиг захирлаасаа шийтгэл хүлээж бөх болсон харчвал алга. Дугуй танхимд тэр энэ гэхэргүй цугаараа булчин шүрмсэн зангирсан эрг болтын чангалсан боовнжигтэй бүлээ ирчүүд таахалзан алхна. Үндэсний бөхөөр барилдана гэдэг нь тэдний түнжгэр толгойд гэнт орж ирсэн мэрэгэн санаа бус. Эхийн хөвлөдөө бодож боловсруулсан амин сүнс бололтой. 3-ын даваа өндөрлөж 16 бүх үлдэхэд би чүү нэгэнд нь багтав. Гаднаас нэг биелэгжүү байрын мулзан толгойтой над дээр ирснэ. Чи манай компани нэр дээр барилд. Төрүүлбэл чамд хотын төвд 3 өрөө байр авч өгье. Түлхүүр нь энэ байна. Гэд түлхүүр харуулснаа буцаагаад ингэрлүгэ гулгуулчихав. Хотын хэдэн хамаатны да хоног төөрүүлэх тоолондоо их иддэг, муухай хурхирдэг гэж адлуулдаг амтэн чинь 3 өрөө байрны төлөө шүдээ тас зуугаад үзнэ үстэй.
Ингээд юу ч вүлээ нэг компани нэрийн өмнөөс барилдаж төрүүллээ. Заалны барилдааныг тэр жилдээ эзэгнэлээ. Нэг удаа бай шагналаа авчхаад гарах гэтэл хаалган дээр гурван том бизнесмен цус нөжөн урсган зодтолж байна. Юу болов вэ гэсэн чинь жижигэр өвгөн чамайг компанийнхаа нэр дээр барилдуулахаар булаацалдан зодтолж байгаа нь энэ дээ гэлээ. Ингээд л би гэдэг хүн чинь Монголын том компани нэрийн данстай болж хэдэн жилийг ардаан орхив. Энэ хооронд цэцгээ бид хоёр хүү охинтой болж манайх өнөр өтгөн айлын нэг боллоо. Наадмаар барилдаж харцах цолонд ч хүрлээ. Миний хувьд боломжийн л юм. Гэвч ивент тэтгэгчид улам их зүйл шаардна. Харцаг цол авсан жилийнхээ дараа жилийн наадамд барилдаж заан цолд хүрв. Шөвгийн 8 бүх. Гэмт ерөнхий сайд өөрийн биеэр манай майханд ороод ирлээ. Тэр миний гарыг чанга атгаад энэ барилдаанд заавал арслан цол авах ёстой шүү. Энэ бол эх орны даалгавар гэлээ. Ингээд би үзүүр түрэнд хүрч улсын арслан цол авав. Дараа жил нь улсын хурлын сонгуул болж би нэр дэвшлээ. Би бусад чиг сонгуульд цаг наргүй шогшохгүй. Ганцхан тэр жилийн улсын наадамд барилдаж шөвгийн дөрөвтөл үлдэх ёстой гин. Тэр жилээ дахин үзүүрлээ. Бас улсын хурлын гишүүнч боллоо. Бөхөө дээдэлдэг монголчууд минь намайг төрийн түшээ болгоод зогсохгүй. Спортын сайд болгодог байгаа. Гэвч сонгуул бөөрөнхий юм хойно би гэдэг хүн дараа жил нь сонгуульд ялагдаж улсын хөрөнгө эзэн хэрэгээр ерөнхий сайдтайгаа хамт гавлагдоод шоронд орвоо. Тэнд сар гаруй суусны дараа шөнийн харанхуйд шоронгийн дарга өөрийн биеэр манай камерт сэвхийд л ороод ирдэг байгаа. Тэр тиймч цэвдэг сэтгэлтэй муухай царайтай ир биш юм аа. Мэнд мэдснийхэн дараагаар хурандаа цолтой тэр ирхэм ядарч өлсөж дарамтлуулж байвал над хэлээрэй гэж манд талзаслаа. Гайгүй дээ. Энд дажгүй гэхийг сонсоод шоронгийн дарга мөрлүү элгэмсэг алгадаад. Энэ жил шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын 95 жилийн ой тохиож байна. Тэнд барилдаж төрүүлбэл чамайг яг газар дээр нь шоронгоос суллая гэж хэлээд халааснасаа хорхоос суллах бичиг гаргаж хальт харуулад даалдах хийчихв. Зохиолыг бичсэн Догоо Буян, уншсан Баяр Баторж.